За, логос энэ бичлэг эхэлж байна. За, тэгээ энэ удаагийн бичлэгээр төлөө Plants vs Brain Rot тоглоно. За, тэгээд update гараад нэг 2 3 хоносон байна. Тэгээ би хийх гэж байгаа. Тэгээд хийгээгүй удацсан байна. Гэхдээ зүгээр. За, тэр хамаагүй тэгээ шууд бичлэг рүүгээ орцгооё. За, update гарснаас хойш давгүй болсон хөөрхөн CD байгаа тий. За, update бол ийм шилэн хаалгаар ороод дахиад өөр өөр арал дээр ирнэ. Тэгээд ийм нэг Warden's Prison гэх тий. Нэг ийм нэг prison-тэй шоронтой update шоронтой. За, мэдэхгүй нэг шорон моронтой нэг update гарсан. За, энэ яах вэ гэхээр brain rot өгөөд ийшээ шоронд хориулаад тэгээд нэг reward дээр аваа тий. Энэ одоо cappuccino seed те. Тэгээд нэг сонин warden ямар юм Riot potion motion ингээд иймэрхүү юм авах юм билээ. Тэгээд энэ ер нь бол давгүй юм билээ. Одоо тэгээд ер нь бол сүүлд нь энийг л авах юм шиг байгаа. Тэгээд одоо бүр бүр потомыг ёо. За, энийг хийгнэ. Надад байгаа маар хамгийн гол. Байхгүй маань. Тэгвэл хэдүүлээ олоод ирье. За, олсон шүү. Тэгээд одоо ингээд их reward ан дээр riot potion авна тий. Одоо балерина капучино хийгээд taster гээд юм. За, бүр аймар их ноцолж байгаа шүүгж авлаа. За, taster авсан. За, бананита долфинита гэнэ. Тэгээд нэг seed, тэгээд riot potion хоёрыг өгөх юм байна. Окей. Тэгээд энэ complete тэгээ 32% дүүрчүүл яг тэр seed тэгээд нэг шинэ юм өгөх юм шиг байна. За, надад бананита юу байхгүй байна. Тэгээд за, олсон шүү guys. Энэ riot potion чи бүр аймар байсан юм биш бүр. Ийм олон цуваагаар нь бүр аймар олноор гаргаж ирдэг байсан юм биш бүр riot potion чи бүр. Би сая санаандгүй дарсан чинь олчлоо ямар ч. За, ямар ч энэ энийг олсон шүү. Энэ биш энэ. Окей. Оо, яг барьж исэн юм гарцсан. Аймар одоо ингээд тамагаар seed мэд аваад байгаа. За, капучино асасино гэнэ. Дараа нь байгаа болов? Байхгүй бол байгаа ч юм уу. За, хай хай хай. Ээ, өөр ороод ирсэн. Ма. Оркалера оркала гэнэ. Байна байна. Ороод ирэндээ бол. Өө, яг ороод ирсэн. Яг хайчихсан. За, тэгвэл Свинин Свинино гэнэ. Байна. Өө, яг ороод ирсэн. Ингээд Riot Potion ашиглаад энийг хийж ер нь амархан юм биш. Цаанаас орж ирээл байна. Тэгээ luck нь их бол бүр гоё юм орж. Өө, яг ороод ирсэн бүүм энийг үзье. Бандито гэнэ. Бандито байгаа юм уу та? Өө, яг ороод ирсэн. Тэр бандито. Бобрито. Бомбардиро гэнэ. Одоо бомбардиро байгаа л байна да. За, бэж надаа байгаа да байгаа юм биш watermelon гэж. Бом бомбини кузини байна. Өөр троллероо за эдэр ч хамаагүй тий. Тэг бомб агт олцолцсон. Gold гэнэ. Маахны өгсөн. За, тэгвэл дараа чинь Elefanto Coco Fanto гэнэ. Coco Fanto мэдэхгүй. За, Coco гэж бичдэг байж тээ. Трипи тропи гэнэ. Надад байгаа маа Монгол. Эндээс ороод ирэндээ бараг байгаа байхгүй л юм. Ороод ирээч. Ороод ирээч. Тэр зүгээр хай. Трип три гэж бичээд бодгоо бэ шүү дээ. Зөндөө хэсэг биш дээ. Би хэрэг бичих гэж. Фриго гэнэ. Фриго, фри надад байгаа дөө зөндөө байгаа. Нэг хийгээд дараа нь бам бамбини гэнэ. Одоо байгаа хөө. Эсвэл одоо ороод ирнэ биз. Ээ чи зөндөө бамбини кростини ч юм уу. Аа, манай gang байгаа шүү дээ. Байгаа хөө. Тэг байгаа gang. Байдаг л. Мадунг харин байгаа болов. Тэг мадунг бол байхгүй мэн. Одоо төлөө. Хай. Тий. Оо, яг ороод ирсэн. Өөрөө ороод ирсэн. Хайж явахад. За, хийсэн. Oh my god, нөгөө нэг энэ ихт яг ороод ир. Энэ ч болно. А, надад бай за мэдэхгүй за хаяа. Ой, нөө юу штэ. Secret штэ. Ямар зэн юм бэ те, байнга secret авах юм батта эсвэл эхнийх дээр юм болов уу? Байгаа да. Аа, байж штэ. Сайн farm жахад ороод ирсэн байхгүй. 3. За төгс. За, тэгээд сүүлд нь 50 саяар. Restart хийдэг юм байна. Тэгээд капучино CD авсан. Тэгээд Riot Potion бол бүр аймар юм билээ. Тэгээд нөгөө энэ шүү дээ, нөгөө нэг water олцсон шүү. Пүүх, 7900, энэ бүр аймар юм биш үү? Окей. За, энийх бол тавигдсан. Тэгээд капучино CD бол тарья. За, ургалаа, ургалаа, 2 1 ургасан. Ой, юу вэ? Аймар хөөрхөн, зүгээр нэг 3, за 3 3 юу лээ? 3800 юм байна. Йоо, хэлэх гэж боён болдог гэнэ. За яг манай сугал. За яг манай Grape-с л аймар л. Grape-с жоохон сайн л. Яа зөгт зөгт юм уу яа? Яаж чихэр зөгт юм болов? Ямар ч бууж байгаа юм харагдахгүй л байна. Бас сонин тий. Хятад хөөрхөн юм байна уу? За, тэгээ өнөөдрийн бичлэг дууслаа. Тэгээд энэ өрөөд үзсэн бол та бүгдэд баяр хүргэе гэж хэлье. За, тэгээд өнөөдрийн бичлэг нэрээ дууслаа. За, тэгээд үзсэн хүмүүстээ баярлалаа. Гарахдаа лайк болон subscribe дараарай. За, тэгээд bye.